Энэ хууль одоо 12 сарын 31-нд хугацаанд дуусч байгаа болохоор сунгах гээд ингээд яарад байгаамаа. Энийг сунгахаас өөр арга байхгүй хууль мөн. Тэгвэл энэ хуулийг одоо сунгаж байгаа нэрээр энэ засгийн газар одоо хамаг мөнгө төгрөг мэддэг байсан ийм хууль нодон батлсан байгаа л да. Тэгэр одоо энэ хуулийн хугацааг сунгах нэрээр аймаг нийслэл сум дүүрэг дээр мөнгөний зарцуулалтыг ингэж өгж байгаа нь бол үндсээр буруу. Хэрнээ Монгол улсын мөнгийг яах гэж байгаа та нар? Доошоогоо ингэж шидэх юм, дурдураараа зарцуул гэх юм, их хурл ямар ч одоо ийм төсвийн тодтгол модтгол хийх тухай ярихгүй юм. Засгийн газар нь тэр хавиар одоо хамаг мөнгөө шийдээд одоо аймаг нийслэл дүүрэг, сум дүүрэг нь дураараа л дүрэх юм байна л да. Уг нь бол энэ цар тахал гэж байгаа үед бол аймаг дүүрэг нийслэл засгийн газарт ч гэсэн тодорхой мөнгөний хөөсрөг тусгаарлаж өгөх ёстой. Энэ бол төсвийн тодтгол хийнэ гэсэн үг. Энэ хууль ном барьж ажиллах юм уу, ажиллахгүй юм, энэ Монгол улс би гайхаж байна. Өчигдөр ороод авал Монгол даяар найр наадам болох шиг боллоо. Нөгөө цар тахал нь хайчих юм, юу болсын. Тэ одоо ингээд мөнгөө доош өгөх юм. Дээгүүр нь хажуугаар нь ингээд баах одоо социалист реализм үеийн амар том сортол нэвтрүүлэг явж хандив цоглуулна хин. Гүйнард юм чи хандив өхнө байтугай өнөө маргааш яая гэж байгаа шүү дээ. Энэ хаанаас хин ийм хачин бодож олдгийг. Бид ер нь хаашаа явж байгаа юм? Одоо нэг тэрнийг ярих хэрэгтэй цаг болсон байна. Юмыг магтан дуулдаг, болохгүй байгаа нэг нухчин дарддаг. Дуу хоолойг нь бол боодог, боомлдог. Ийм нийгэм рүү явж эхэллээ шүү дээ. Одоо би өчигдөр бол үнэхээр гайхлаа. Юу болж байгаа юм Монголд? Хаа нөгөө цар тахал, нөгөө хоорондоо ойртож болохгүй, хол зайтай байх ёстой, тэг ёстой, ингэх ёстой. Хаа нөгөө энд батлж байгаа хууль? Тэгээ мөнгө төгрөггүй хүмүүсээ өмнө одоо юугаа харуулаад байгаа? Соёлын яам гэж одоо ийм яам байгуулах байсан бол шал тими би дэмжиж. Би энэ чинь шал өөр агуулгаар ойлгосон шүү дээ. Бид нэр 3 сая хүнтэй цөөх уулсаар хэдүүлээ энэ одоо бид нар энэ соёлыг тээж өгөхгүй бол энэ хэд соёл ёс заншлыг бидний үр хөөхөд авч явахгүй бол болохгүй. Тэр агуулгаараа би дэмж. Тэр агуулгаараа би орчин үеийн нийгэмд манай хөөхтүүд тэрнийг яаж орчин үеийн аргаар авч явах вэ гэж ярьсан. Харамсалтай байна. Тэгээ хууль батлахаар мөнгөний эрх мэдлийг ингээд хамаа намаагүй замбрааг хайдаг. Тэгээ мөнгөгүй гэж хэлэнгүүтээ хүмүүсээс хандив одоо цуглуулна гэдэг. Амар том баяр ёслол болж ирсэн шүү дээ. Би бол өчигдөр өнөхөр нүдний нулимс гарлаа би. Миний Монгол ийм юм руу явахч гэж дээ. Хүмүүсийнхээ хандрал юу болоод байгаа юу мэддгүй юм байна. Аж ахуй нэгжүүд яаж чадах юм мэддгүй юм уу? Хөл хорио тогтоосноор юу болчихлаа мэддгүй юмс одоо батар. Тэг юу хийж байгаа юм бэ энэ засгийн газар? Муу муухай юм хуучин тоо бүл дээрээ.